Йоо, юу яцхан борцоо да? Өнөөдрийн бичлэгээр болонгууд бид нар хайрцаг тээвэрлэлт сайтны нөгөө нэг шинэ хайрцагнууд байсан да. Нэг шинэ гинэ. Премиум фарм хайрцагнууд байсан да. Тэднээс задлаад явах гэж байна. Өнөөдөр болгон нэлээд үнэтэй 38.7 долларын үнэтэй Lord of Arabesque гэдэг. Энэ нь бол Gold Arabesque үнэтэй хайрцаг юм шиг байна. Энээс хэдүүлээ 100 задлаад тэгээд дөрөв баталдаад ер нь хэр ашигтай алдагдaltaй харж да. За дотор нь юу байгаа танилцъя. За Lord of Arabesque хамгийн үнэтэй нь болонгууд Gold Arabesque юм байна. Тэгээд 93% нь ер нь бол хог унах юм байна. Окей. Энэ Crane Flight бас хөөрхөн үнэтэй л юм байна StatTrak болохоор. Тэгээд үлдсэнд нь болонгууд худган модон унана. Тэгээ хамгийн үнэтэй нь болонгууд Gold Arabesque 0.24%. Энэ бол нэлээн унах шанс өндөртэй. Би бараг унагааж магадгүй юм санагдаж байна. 100 задлахад чи одоо 24% магадaltaй өстэй. Тэгээ 100 задлахад бид нар болон 3875 доллар байгаа. Тэгээ Gold Arabesque унах юм бол бүр хаш цэвэр ашиг болох юм байна. Окей. За 100 задлахад 3875. Окей. Royal. Oh my God. 1% магадлал. That's easy. 1% бас гэхдээ ингээ бодохоор аймар их хувь байгаа сте. Come on. Дахиад Royal. Come on, Royal. Royal. Байдгүй. Royal. And Karambit. Back to back Royal. Occult. Back to back. To back. To back. 105. Окей, сүүлд би нэгийг хэтрүүлээ задалчих. Энэ араас дахиад Royal байсан аа, байгаагүй байна. За 103 875 4200 доллар болсон юм байна. Юу ашиг ичиж байгаа юм бэ? Одоо Joker-оор задлана. Joker-оор задлаа, тэгээд унасан хутгаа giveaway хийнэ. Joker нь ямар хүнтэй юм бол 598. Бас гайгүй учиртай 20-ыг задалж чадна гэсэн үг үү? 12 мянга хэрэгтэй. 20-ыг ер нь задалж чадах юм байна. Магадлалын хувьд болонгууд ер нь Gold Arabesque унахгүй бол арих юм биш үү? Эсвэл хоёр хутан, хоёр үнэтэй юм унахгүй бол Royal унвал Gold Arabesque л гэсэн үг юм байна. Окей. Royal, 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 Royal. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Гэхдээ 9% магадлал идэж гоё л юм байна л да. No Royal 1900 1600. Бас бодсог бол гайгүй алдчихж байгаа юм байна. Аа, Royal нь унлаач юу юм байна л да нөгөө factory юу унах уу, minimal wear унах уу, well worn энэ тав нь хоорондоо энтэйгээр үзээд factory юу унах магадлалтай, эсвэл Battle Scarred ч унах магадлалтай юм байна. Ганц Royal ягаа эргэлдээд байгаа юм бол гэж би бодоод байгаа байхгүй. Бөө. Royal. What? Тэ ашиг биш юм уу? What the fuck? Дөрвөн ширхэг баянаа тонж хахад. За бид нар нийтдээ 11,600 олсон юм байна. Энэ чинээс унасан утгыг гивэд ич. Ooh, do you want big хутга? Ойр том giveaway хийгээгүй байгаа юм чинь нэг том giveaway чи. Гэсэн чинь сүүл би тийрээд бүгдийг хийцэн юм биш те. За яг энэ Karambit-ийг 10 доллар хийч та. Тэсэс код ашиглаад 10 доллароос болон түүнээс дээш хэрэглэлт хийх юм бол ер нь бол та нар энэ хутганы giveaway-д оролцох боломжтой гэсэн үг. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа скинээ илүү гоё скинээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway-д байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За одоо баталнаа. Ер нь бол нэлээд давгүй нэг алдагдaltaгүй л давгүй л хайрцаг санагдаад байна. Тэгээ ёндоо байвал тэгээд Gold Arabesque-ийн унгаач бол бас аймар л юм байна. Тэгээ бол мэдээ л их Royal унаад Karambit Marambit те Occult Moccult нь унлаа шүү дээ. Зүгээр энгийнээр задалж байхад одоо бид ингээд 40 задлахад дунд нь нэг нөө Royal-аас унах хутган ботгон унууд одоо тэгэл аймар шахахгүй. Йоо, энэ Royal өнгөрчлөө. Come on. Тийм байдгүй маа гинэ. Окей. Энэ ашиггүй батал та нар ав. За та нар 400 доллар баталсангуудаа те хожсноо 300 доллар хатаа гарч штэ. Хохин. Одоо би бол нэмээд авна. Stevie my boy. Let's do it. Яа, карамбит өнгөрч байгаа харагдаж байна. Айл Royal авч байна. Окей, Флиппин авсан. Одоо манай Royal. Yes! Яг дүндээ дүн юм байна. Come on, дахиад Royal. Дахиад нэг авчдаггүй. Нэг royal. No! Оо харих. Аа, мранч юм бэ. За байт. Одоо л хоёулаа гүглэн шүү. Gold Arabesque, Gold Arabesque. Royal, Royal, Royal. Түү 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 хямдхан хямдхан хямдхан. Хямдхан та field test байна. Хоёр occult унж мунаашаа. Come on. Double Royal. Factory new. Well worn. I got factory new. I got occult. Nice. Yes! 6000-ыг 14 2.4 мөр хөгжүүлж байгаа морог. Бэж та би сая байтыг ер нь нэг чансыг нь үзэж идэх үү? Factory new. And field test. I got royal. Factory new. Minimal wear, okay. За айл юм унагаамаар байна. Айл юм унагаамаар байна. Айл royal. За яг манайх royal хамаагүй. I want to see more royal. За яг вэ 6000 7000 хэд юм бэ? 25% байш шиг юм. Муул батлаа. Гэхдээ хоёуланг нь ялцсан. Энэ бичлэг ямар ч гэсэн ашигтай дуусч байгаа сайхан байна. За энэ үрээд бичлэг дуусч байна. Тэгээд лайк дараарай. Тэгээд хайрцаг тээвэрлэл сайтаагаа Case. Тэгээд CDS кодыг ашиглаад тэгээд giveaway-д оролцох боломжтой байгааг мэдж байгаа үстэй тий. Мэдж байгаа байлээ дээ. Тэгээд 20% бонустай шүү за. Дараагийн бичлэгээр уулзъя, баяртай. Bye.